Улсын 1 жилийн төсөвтэй тэнцэх хэмжээний хохирлыг хавилгаас үүдэн манай улс амсдаг болох судалгаа гаргаад байна. Энэ хүү авилгаас үүдэн гарч байгаа хохирол нь манай нийгмийн хөгжлийг хэд хэдэн алхмаар хойш татж байгаа гэдгийг хэлэх нь зүйтэй. Нөгөө талаас авилгач нь та ирээдүйд өөрийнхөө хүүхдийн идэх талах өмсөх хувцсыг өнөөдрийн хэрэглээндээ зориулж авч байгаа гэсэн үг юм. Авилгагүй нийгмийг бүтээн байгуулж чадах юм бол өнөөдрийн бидний нүдний өмнө байгаа нийгмийн хөгжил хэд дахин хурдсах юм боломжтой. Иймийн тулд авилгыг бууруулахад иргэн бүрийн оролцоо чухал. Авилгыг та мэдсэн бол мэддэгдэх байх, шаарддаг байх нь чухал юм. Иймээс зөв зөвд шударга зөв гэсэн авилгатай тэнцэх газраас гаргаж байгаа уриалгыг дэмжиж байгаагаа илэрхийлье.